Эрхэм хүндэт үзэгчид та бүхэн амар амгалан байцгаана уу. Хүн ертөнцийн нэвтрүүлэг бяцлах хой дугаараа та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. За энэ 7 хоног та бүхэн мэдж байгаа. Дандрын бяцлалын багш дорж хотов одоо зочноор оролцож байгаа. За өнөөдрийн сэдэв мөн тусдаа хөтөрөж 2 дугаараас өөр сэдэв байгаа. За юуны өмнө дорж хотовдоо өнөөдөр хүрэлцэн ирж нэвтрүүлэгт оролцож талархал илэрхийлье. За баярлалаа. Энэ өдрийн амгалан айлтгая та бүхэнд. За тэгээд өнөөдөр хоёлаа ярианд оръё. Өнөөдрийн сэдэв юу вэ? Манай танилцуулаад ингээд цаашаа. За өнөөдрийн сэдэв бол үйл үрийн ахуйгаас ангижрах хамгийн ихний алхам буюу сэтгэшгүй ахуйд их хэрхэн орох тухай. Сэтгэшгүй ахуйд бодол хэрхэн уйлддаг тухай ярилцуулт ирүүлэх гэж бодлоо л да. За тэгээ сэтгэшгүй ахуйн тухай гэсэн сэдэв байх юм тийм ээ. За түнд бодол хэрхэн харьцдаг тухай. За энд бол манай үзэгчийн нэлээд анхааралтай үзэх ёстой юм сэдэв болж байна л да. Тэгээд энэ бидний нөгөө хүний дотоод ертөнц гэдэг нь хүний ертөнц биш олдмол ертөнц гэж төрөдрөжийн нэвтрүүлгүүдээр ярьж байсан энэ тэр хүний дотоод ертөнцийн нэгэн чанар үзэгдэл болох тэр олдмол ертөнцийн нэг үзэгдэл болох бодлын тухайд авч хэлцэх гэж байна. Ингээд та бүхэн анхаарлаа хандуулно. Хүн төрөлхтний амьдарч байгаа ахуйнуудыг бол ихэнх хүн төрөлхтний амьдарч байгаа бол карма мотор буюу үйл үрийн ахуй байгаа. Үйл үрийн ахуйгаас гарах хэлбэрт 3 дараачийн 3 хэлбэр ахуй байдаг. Энэ болохоор сэтгэшгүй, тэгээд цаглашгүй уйлдаж гарч ирнэ. Тэгээд энэ хоёр дээр тулгуурлаж маха мотарын ахуй гэж гарч ирнэ. Энэ маха мотарын ахуйг шууд бяцлагчийн одоо зүрх сэтгэлд суулгах програмыг чухалчдаг нь болохоор дандрын ёс байдаг. Гэхдээ дандрын ёсонд энэ маха мотарыг бусад хоёр ахуйгаас нь салгаж үздэг. Зэрэг явдаг ерөөс. Энээс хамгийн гол ахуй болох одоо наривчлаад сэтгэшгүй ахуйн тухай ярил да. Сэтгэшгүй ахуй гэдэг бол маха мотарын ахуйг одоо гол яаж бүрдүүлж байгаа ахуйн хувьд юугаар ялгаатай вэ гэхээр карма мотарын одоо үйл үрийн ахуй өглөг авлах дээр тогтдог тийм. Чи ууршхуд юу өгнө? Тэр чи үр болж байжгаад хизээ нэгэн цагт шам дээр асгарна. Одоо ургацсан. Ямар ургац байх нь тухайн хүний сэтгэлээс ус хамаарна. Одоо сэтгэл гэдэг хүний сэтгэл дотор буухч бий, бурханч бий гэж одоо данзааруулж авах шилсэн байна шүү дээ тийм ээ. Тамгийн тамдаггүй бол тэрнээс өөр там хаана ах вэ гэсэн ч одоо үг байна гэж намлсан байдаг. Яг юунтэй ялгаа байхгүй. Бурханлаг бууху буг тийм орчин үүсэхгүй гэдэг нь бол тухайн хүний эхлээд сэтгэл бодол сэтгэлээ цааш нь задлах юм бол бодол гэдэг бол энерги хамгийн нэгж хэсэг. Одоо тооны ухаанаар ярих юм бол одоо 10-ийн цифр гэсэн үг бодол бол. Сэтгэл болоод ирэхээр одоо 2 оронтой. За үйл болоод ирэхээр 3 оронтой шүү дээ юм те. Одоо тооны ухаанаар ингээд бүдүүмээр харьцуулах юм бол. Тэгэхээр хамгийн энергийн хамгийн энгийн нэгж болохын хувьд бодол бол энгийн энерги нэгж учраас хүний санаанд ордгоо. Энэ тэнүүгээр бултаж хүний толгоор орохдоо амар нэг хоош огддгоо тийм их хүчтэй айхтар зэвэн бодол болох тусмал хүн доош өгнөхөөс энгийн аар сар бодол хүний толгойд ороод гэхдээ бодол бол бодол буйны бодол байна уу нүглийн бодол байна уу үл ажиглагдсан бодол байна уу
адилхан энерги хүний дотоод мөн чанарын энергийг сарниулж манангийн нэг одоо оюун ухааны манан ухамсарын манан гэж бодохгүй. Энэ манангийг үүсгэж байгаа л нэг идис болоод яваад байдаг. Гэтэл одоо бяцлал хийж эхэлж байгаа хүмүүс болохоор бол хамгийн түрүүнд тэр манаг сарныхын тулд тэр манд одоо төөрөхгүй тулд жижиг идисүүд дээр ажиллах хэрэгтэй бодлууд дээр. За нөгөө бодлууд маань болохоор бол ямар одоо хүч чадалтай вэ гэхээр тэд нар бол энергийн хувьд бол үүсшгүй, устшгүй харин хэлбэрээ өөрчилдөг. Хэрвээ хүний толгойд орж ирээд хамгийн эхлээд тэд нар болох үтэхгүй эсвэл санаа зовоосон байдлаар орж ирээд тэрийг нь хүн даваад гарчих юм бол эргүүлээд нөгөө хүчийн дагуулсан мэх хийгээд хэрвээ чи санаа зовхгүй бол бүх юм бүтнээ чи юунд санаа зовсон гэх маяг ч юм уу те ингэж өөрийгөө зүсээ хувилгаж яадаг тийм бодлоо. За ингээд ер нь бодол гэдэг маань бас ингээд хүнийг давхар мэхэнд онгож яадаг миксэтэл бүх байх нь биш үү тийм ээ. За нэг иймэрхүү маягаар ойлгоход одоо бидэнд илүү ойлгомжтой байх л та. Тэгээ яг тэгж ер нь бол мэх хийгээд байдаг гэж ойлгохын ойлголтоор ингээд аваад үзэхэд л ихэд бас их ойлгомжтой нэг тийм хүсээр мэхтэй тийм сайн бүх байдаг. Би энэ мэтэр ингээд 40 маань жишээ авч байна. Энэ бол их ойлгомжтой байх гэж бодож байна. За тэгээд бяцлагчийн хүний хувьд бас энэ бодлоос ирж байгаа мэхнүүдэд зориулсан бас эсрэг мэхүүд бас үүсгдэг. Тэгээд энэ болохоор бол одоо зин чаны одоо урсгал дандрын нэг урсгал чинь дорн дахин руу бүр ингээд явахаараа зин чан болоо явчихсан шүү дээ тийм ээ. Тэр урсгалынхан болохоор бол тэрийг гадна биеийнхээ одоо үйлдэлд оруулаад одоо айк одоо житгүүнд өвшүүч гэсэндээ бас тэр нэг хэлбэр одоо шаавлныхан тийм үү. Энэ болохоор бол дотоод мөн чанараараа бодолтойгоо одоо хүчийн дагуулах ч юм уу эсвэл тэмцэх одоо дотоод мөн чанарын тэмцэл бяцлаглалын хажуугаар гадна биетэй бас тэрийг адилтгаж синхронны маягаар ашиглаж байгаа байдал байдаг. Тийм учраас би тоглоом шоглоомоор одоо бяцлагчтай хэлдэг л дээ. Дандрын бяцлаглалаар бяцлагж байгаа юм бол хамгийн сайн IQ-той ч юм байх хэвээр. Бодлуудын хүчийг дагуулж байгаа. Ямар үеийн өөр одоо элдв барилга зовлон жол асар их иний хүчтэй нэг зовлон хүчтэй байх тусмаа бид нар ялахад амар байдаг ч юм уу те IQ-тэй гэж тэднийг зоригжуулж байдаг. Энтэй ялгаа байхгүй ерөөдөө бол тийм бодлуудын мэхэн дээр бол тийм их зүйл ажилладаг л да. За тэгээд энэ бодлууд болохоор бол тэдний хүч чадал нь бол тэдний одоо байнга оршин байсан байдал. Тэд нар бол олон энэ сансарыг бид нар ч гэсэндээ сансар хорвоог үүсэх үед бид нар байж л байсан. Угаасаа үүсэшгүй бид нар яг ойлгомжтой болох үеднээс үүсгэх явчлаа тийм ээ. Оршихуул хязгаарч үүсээгүй угаасаа байсан. Тэгэхээр бодол тэр дунд байсан, бидний мөн чанар байсан. Харин бид нар жоохон гинэн болсон. Мөнхийн мөртлөө гинэн. Яагаад гэвэл наснаас нас төрлөөс төрлийн хооронд шинээр оюун ухаандаа захирагдаж амьдраад байгаа учраас. Бодол бол яг жинхэнэ мөн чанараараа байгаа учраас бид нар хамаагүй илүү ухамсартай ухаантай. Бид нар бол гинэн. Яагаад гэвэл өөрсдийнхөө хоримтлуулсан туршлагыг энэ насныхаараа санаж байгаараа л ойлгож шүү дээ тийм ээ. Бодлуудын хоримтлуулсан туршлага бол үүсээгүй, хязгааргүй, тэргүүлшгүй цагаас гэж хэлдэг тийм. Тийм учраас ийм залтай нөхөртөө бол маш их одоо тэрнээс давсан ухаан гаргаж ажил одоо тэрийг давна л да.
Тэгээд бодлууд хүний одоо толгоор орсоор байгаад ерөөсөн анх ингээд нийгэмшиж эхлэхэд бид нарт юу тулгуурд өгөхөр энэ бодлоо зөв харьц бодлыг одоо баян гүйцэтгэх гэсэн тийм нөгөө командуудаар хүүхдийг өсгөждөг учраас бид нэр одоо гинэн томоогүйгээр өсөөд хичнээн муу санаатай болсон ч гэсэнтэй бодолтой харьцах муу санаа байхгүй тийм болоод эхэлдэг. Тэгээд бодлууд ч биднийг дарангуулгач болж байгаа гэсэн. Дарангуулагчтай үед стресс зовлон ямар нэгэн одоо тийм хөндөөр байдал үүсдэг. Ингээд тэдрээс тулгаж ирж байгаа тэр олон одоо үүрэг даалгаварт бидний дотоод хүч ингээд сарнаад үргэлж юм юу хүч чадал сул тийм байдалтай явж байгаа. Гэтэл одоо тэднэртэй зөв харьцаад эхлэхээр бол тэд нар дарангуулагч биш дагалдагч нар болж байгаа гэдэг та бодлоо. Тэгэхээр бидний сэтгэшгүй ахуйд гол хийх ёстой одоо зайлшгүй хийх ёстой үзэгдэл бол дарангуулагчийг дагалдагчаа болгож байгаа. Ингийн тулд баг зэрэг нөгөө дадлах хэрэгтэй байдаг. Насан туршийн дадлага биш. Баг зэрэг. Энэ болохоор бол тодорхой хугацаанд бодлуудыг ажиглаад нүүрэхгүй байж сурах. Тэ? Ингийн тулд хамгийн эхлээд одоо хүн бол өөрт хэрэгтэй зүйлээ хийн. Хажуугаар нь одоо янз бүрийн хатгсан хөнгөн бодлууд орж ирэх тэрний үйлийг бас хийдэг. Тэгэхээр хөдөлгөөнөө баг зэрэг хомих шаардлага гардаг. Одоо бяцлагч хүн. Тэр нь болохоор ингээд суух. Одоо ингээд өвөр дээр гараад суух ба шүү дээ, тийм ээ. Энэ бол хөдөлгөөнөө хомоод хөдөлгөөнөө бодлоос хамааралгүй хөдөлгөөнөө өөрөө удирдах ухамсар сууж эхэлж байгаа. Тэгээ хөдөлгөөний ухамсар сууж эхэлж байгаа. За, хөдөлгөөний ухамсар суудлаа гэд нөгөө хоол хийж идэхгүй, гал малаа төлөхгүй байгаад байх биш тийм. Хэрэгцээтэй зүйлд бодлоо ашиглаад хэрэггүйг нь хумаад хөдөлгөөнө амжлаа. За тэгтэл гар хөдлөхгүй болохоор одоо ам хөдөлж эхэлнэ тий. Тийм учраас дараагийн алхамд амаа хамхих байдаг. Жишээлбэл одоо төвдийн зарим бяцлагчид тэр бол бүр 5-10 жил тэр ерөөсө хүнтэй яриаг дууга хураачихсан бяцлагч нар байдаг. Бид нар болохоор юуг үзүүлж байгаа нөхөр бодлын хатгасыг эхлээд хөдөлгөөнөө соёлтой болгосон тий бодолтой харьцах. Одоо дарангуулагчийг дагалдагч болох юм. Тэгэхээр хөдөлгөөнөө соёлтой болголоо. Хэрэгтэй зүйлээр хийлээ. Хэрэггүй зүйлээ хорлоо. За дараагийнх нь болохоор бол амаа хорлоо. За дараагийнх нь бодлоо одоо хорих гэдэг маш хэцүү. Яг гэвэл бодол бол бидний тарих бол хүлээ авахч бодол бол үүсэшгүй устшгүй нэр учраас зочид тэд нар онгорхоо хаалхтай сүмд орж ирж байгаа тэнүүлчд шиг л байн орж гараал бидрийг янзыг үзэл болж л өгвөл нөгөө бяцлаглын үеийн сахилыг жоохон яаж бахан хангах тал байдаг. Тэдний бахан хэрвээ тэр бяцлагчийг яриулчих юм бол бахан ханана. Шал хэрэггүй зүйлд хөдлөгчих юм бол бахан ханана. Гэтэл одоо 3 дахь одоо хийх алхам нь болохоор бол одоо бодлоо хянах. Тэдэрт одоо хориг тавьж сурах шүү дээ тийм ээ. Тэр яаж авах вэ гэхээр бодлуудыг өөгшүүлэхгүй, эсэргүүцэхгүй, төвчөхгүй тийм арга. Гол нь зүгээр л оош авахгүй л байх хэрэгтэй. Одоо бодлыг төвчих, эсэргүүцэх, бодлыг дагах хоёр чинь бас л нэг зоосны хоёр тал шүү дээ тийм ээ. Тэгэхээр төв үзэл буюу дундаж үзэл одоо авааш авахгүй зүгээр л яахыг нь ажиглах. Ажиглалт бол агуу их бяцлаглалын гол арга. Тэгэхээр бяцлаглалын цөмөн ч гэсэндээ одоо энэ ч бас тодорч эхэлдэг л дээ. Ажиглах. Эхлээд бодлоо ажиглаад сурцсан хүн одоо дараа нь амьдралд ороод ирэхээр бяцлал эзэн нэгэн зэгт дуусна шүү дээ тийм ээ. Насаараа суугаад байна гэж байхгүй. Насаараа даяа хийнэ гэж байхгүй. Амьдралдаа ороод одоо ингээд энгийн амьдралд ороод ирэхээр одоо бодлоо ажиглаж байгаа. Амаа ажиглаж байгаа. Бие ажиглаж байгаа. Тэгэхээр нөгөө бурхны шашинд олон зуун жил одоо ойлог хүртэл хэлээд байдаг. Хүмүүс уншдаг мөртлөө хэрэгжүүлж чаддгүй байсан нөгөө бие хэл сэтгэл гураар үлдэх нүгэлгээд байдаг юм чинь өөрөө аяндаа ажиглалтаа ухамсар зохирлоор ороод ирдэг байхгүй юу? Ингээд нөгөө бодлуудыг ч одоо ингээд өөрийнхөө атганд оруулаад ирж байгаа.
За ингээд өөрийнхөө хатханд оруулаад ирэхээр одоо амьдрал дээр гараад хүмүүс яах вэ гэж их төөрөлддөг л дөө. Амьдрал дээр энэ ч үргэлжлэх шаардлага байхгүй. Бас айдас нэмшээ нэмэр болчихж байгаа байхгүй. Жишээл одоо би ийм юм хийчихвэл бяцлаглалын мацгаа алдсан хэрэг болох уу? Эсвэл бодолтой одоо захирагдчихж байгаа хэрэг болох уу гэж. Гол нь бол яах гэж одоо бодлого бяцлагаад байсан бэ гэхээр тэдрийг огт үгүй болгохгүйгүй. Зүгээр зөв хайрцахын тулд бяцлагж байсан байгаа байхгүй. Тэгэхээр бодол бол хүний амьдралын одоо мөн чанар толгуурт маш чухал хэрэгцээтэй зэвсэг байна тий. Зэвсэг боол бидний боол болох нь. А тэдрийг хизээ биднэрт хортой болгож яах вэ гэхээр одоо тэдрийг туйлшруулад хүчийг авахулж гардаг гэж байгаа байхгүй юу? Энэ бол ухамсаргүй үйлдэлээс л ухамсаргүй үйлдэлээс болчихж байгаа. За тэгээд бодолтой харьцаад ирэхээр зохирол өөр аяндаа бий болж байгаа л тий. Зохирол гэдэг нь юу гэхээр одоо оршихуй энэ орчсон дээр бяцлагч оршихуй хоёр л үлддэг байхгүй юу? Дунд нь амьдрал холбоно. Өөр ямар ч холбоос байхгүйгээр амьдрал. Үүнийг болохоор бурхныг тойроо зуусан 10,000 лам хуврагуудын бяцлал одоо илэрхийлдэг л дээ. Тэд нэр хоорондоо нэг ч үг ган хийж ярьдгүй. Тус тустай ганцаараа юм шиг суудаг. Тойроод 10,000 нэг зинданых нь өмнө нь багш юм шүү дээ, бурхан багш. Тэгэхэд бурхан багшаас одоо эхнийхээ ээлжинд болохоор яаж бяцлах яах ихээ заалгачдаг. Тэгээд тэрнээс уш дууга хурааж хүчээ авч бурханлагаас амсгаж эхэлдэг. Тэгээ яг тэр амсах эхэлдээр болохоор тэд нэр оршихуд ганцаараа юм шиг 10,000 байгаа мөртлөө тус тустай ганцаараа байдаг. Хажууд нь хинч байхгүй. Ийм орчин өөрөө үүсээд бодол гэдгийн одоо эрхэнд аваад эхэлждэг. Ийм маягаар одоо оршихуйтай хандаад эхлэхээр одоо оршихуй өөрөө зохирол болгож биднэрт одоо тусалж эхэлдэг. Тэгэхээр оршихуй дандаа тусламжийг авч яадаг хүн болно. Оршихуйгаас дандаа одоо өөртөө одоо зовлон тарьсан юм бол авахгүй одоо яахгүй нь шүү дээ хүлээж авахгүй. Тийм болохоор нөгөө маха карма мутарын өглөг авлагын одоо зарчим алдагдаж утгаа алдаж эхэлдэг байхгүй. Жишээлбэл нөгөө бодлуудыг одоо ингээд өөртөө ашиглаад өгөөд үр үүсгээд тэр үр нь эргэж өөр дээр буудаг байсан бол одоо бодлууд ямар байх нь хамаахгүй. Бодол яг оршуугаас үзүүлж байгаа юмыг хийн үр гарах нь хамаа байхгүй. Тэрийг өөртөө хүлээх шаардлага болцсон. Бодлуудыг ч хүлээж чадахгүй байхгүй юм чинь. Ингээд зохирол болоод зөвхөн үйлдвэрч болж хувирдаг бяцлагч юм. Яаж үйлдвэрч болох вэ гэвэл за оршихуй биднэрт одоо сайн сайхан зүйл тулглаа. Одоо юу бэлгэллээ. Тэрийг зүгээр л хийчих. Одоо энгийн хүний хэлээр бол муу мухай зүйл ч юм уу те хийхээр тийм юм тулглаа. Тэрийг ч гэсэнтэй хийчих. Эргээд нөгөө үлийн үр байхгүй сэтгэшгүй байхад орчиж байгаа юм чинь те. Тэгэхээр нөгөө сэтгэшгүй байхын гол тулгуур нөгөө хүний мөн чанарын чадал хүч одоо нөгөө бодолтойгоо зөв харьцснараа бэхжээд чангараад ирэхээр одоо үлийн үрийг хүлээхгүй харин үйлдэгч одоо мөс зүсгч хөлөг онгочвол одоо ингээл ямар ч проблем байсан ингээл зүсэл цаашгаа ямар ч халирах зүйл байхгүй. Ягаад гэвэл би өөрөө хүчээ ирдэг ус юм даалдахгүй. Тэгээд өөрийгөө амраагаад тэр хүчийг ашиглагч болж штэ тийм ээ. Ингээд зохирлоор амьдраад бодолтойгоо харьцаад ирэхээр юу яадаг. Бодлын одоо мөн чанарын саалтуудыг л гол нь одоо ингээд байхгүй болгож эхэлж байгаа шүү дээ тийм ээ. Ингээд мөн чанарын саалт байхгүй болоод эхлэхээр дараагийн ах уу буюу одоо
сэтгэж цаглшгүй ахуйд орох их суурин тавигддаг. За жишээлбэл одоо энтхийн 84 шидтний нэг Сарааха багш болоод одоо миний одоо жишээ авах дуртай нэг агуу багш нарын нэг л дээ. Сарааха багш бол Дарма Кирти гэдэг агуу багштай байсан. Тэр агуу багшаараа бясалгалаас сураад тэгээд Дарма Кирти багш бүх өөрийнхөө эрдэм мэдлэгийг юусэн боловч Сарааха багш нэг л гэгэрч өгөхгүй байсан л да. Тэгээд зах дээр явжгаад зах дээр Сухнатаа гээд сум цутгаж зардаг нэг хүүхнийг ажигласан байгаа юм л да, таарлцсан байна. Тэгээд яг таарлах үед Сухнатаа болохоор л ингээд сумаа ирэлж ирсэн. Тэгээ хажуугаас нь очиод нөгөө Сарааха чинь яриа үзсэн чинь Сарааха багшийн өгөн дөрөөсөө өөдөөс нүүрлэн харахгүй зөвхөн сумаа ирэлдэхтэй бүх анхаарлаа тавьчаад тэгсэн мөртлөө ярианд нь одоо хариу өгөөд бас энэ болохоор л агуу бясалгал болж байгаа харагдсан ерөөсөө. Яагаад гэвэл тэр одоо 100% элдв бодлуудад маш хянамга харьцаж байгаа бодлууд болж эхэлсэн байна шүү дээ. Тэгээд Сарааха тэр Сухнатаа бүсгүй энэ одоо муу зүйл хийдэг, анчтад сум хийж амтан алуулдаг хүүхэн биш байна. Энэ бол жинхэнэ бясалгалчин байна. Хийж байгаа үйл нь хамаахгүй гэж бас таниад шав орсон. Тэгээд гол жүдэ одоо жүд буюу үндэс өөрийнхөө одоо зүрхний үндэс буюу одоо сургаал гэсэн үг тийм. Тэрийг Сарааха багштай өгөхдөө юу гэж хэлсэн бэ гэхээр хизээч битээ эргэж хар. Хийж байгаа зүйлдээ бүх зүйлээ анхаарлаа тавь. Бас хийж байгаа зүйлээ заавал гүйцээх гэж байх албагүй. Одоо явж л баг тийм. Ингээд бүх хүч чадлаа одоо цаг дээр одоо юу байхад амьдрахад зарцуул. Ингээд зарцуулснараа ухамсрын манан аяндаа сарнаад одоо цагийн үнэнтэй нүүр тулгарна. Одоо цагийн үнэнтэй нүүр тулгарна гэдэг нь бол ариун самаа яваа цаглшгүй ахуйд орно гэсэн. Тэхийн тулд өмнө нь юугаа хийх хэрэгтэй вэ гэхээр эргэж битгий хар гэдэг нь болохоор бол энэ тэндээс таталсан одоо бодлуудад битгий анхаарлаа тавиа. Хийж байгаа зүйлдээ л 100% бай. Угаасаа хийж байгаа зүйл чинь угаасаа бодол ургаж байгаа тийм. Тэр бодлыг л ашиглаад байж. Тэгжээтэл чинь бусад бодлууд чинь сарнихаар ухамсрын манаа сарнаад тэгээд цаглшгүй ахуйд орж бурхны утгыг олно гэж загсан байдаг. Тэгэд энэ ч гэсэндээ бас ерөөсөө бусад энтхийн 84 шидтэнгүүд дээр бол илэрсэн байдаг л да. Жишээл одоо энтхийн 84 шидтний чинь тоог янз янзын хүмүүс гүйцээсэн байдаг. Одоо ном эрдэмтэй лам хуургууд байх нь мэдээж. За тэгээд хаадууд байх нь мэдээж. Гэтэл худалдаа чинь одоо төмрийн дархан малчин тэгээд дээрэмчин хулгайч хүртэл тэдний тоог гүйцээж ирсэн байдаг хгүй одоо тэр цуглахт нь. Гэтэл ягаад тэр цаад сайжуул бол яг хамаагүй. Энэ ягаад энэ хулгайч дээрэмчингүүд нь одоо бурхны зиндаанд ороод явж байгаа юм бэ гэсэн чинь тэд нэр өрөөсөл зохирлоор амьдэрдэг. Зохирл гэж юу вэ гэхээр оршихуун хүн болцсон. Үүл хураадаг. Хэрвээ тэр үүлийн үрээ ахугаас салж чадаагүй үүл хураадаг байсан бол түүний алсан хидсан дээрэмсэн тонсон бүхэн тэдрийг тийм бурхны зиндаанд хүргэхгүй ертөнцийн мохорлууд айгүй шидэж штэ тэр нэг хаан ихтэй тий зовлонтой газар л. Гэтэл тэд ариун дээдсүүдийн оронд орсон. Тэр нь юу гэхээр тэр одоо аимшигтай ч гэсэндээ тэр үйлүүдээ зохирлоор хийдэг байсан. Зохирлоор хийдэг байсан. Бодлуудад нэг барьж авсан бодлоо эзэмшиж чаддаг байсан. Өөр юмд одоо зарцуулдаг тийм. Тэгэхээр их одоо энгийн хүний зүрээр бол их зөрүүдч маягийн хүмүүс байсан юм шиг байна. Тэгэхээр одоо сайхан амар гэж бодсон байвал тэр нүүр царайхгүй нь шүү дээ тийм ээ. Бид дөрөв би амарч байгаа гэж царайхгүй. Чи өсөж ийн үхээр бас тоохгүй тийм. Ингээд байж байгаа л бүр өсөд ирэхээр дээрэм хий гэдэг бодол орж байгаа тийм. Тэгэнгүүт тэрийг боолон болгоод дээрэм хийгэнгүүт цаанаасаа дээрэмт хүмүүс нь гарч ирнэ. Ер нь бодлоос бүх юм ургадаг байхгүй юу? Тэгээд хийх ажил нь гол нь тэр болж байгаа. Тэгэхээр тэд нэр энэ бол зохирол. Зохирлоор авсан. Тэгэхдээ 100%-аараа зохирсон.
Тэр хийж ер нь бяцлагч хүний гадна талын хэв маяг хийж байгаа ажил нь хамаа байдгүй л дээ. Ажилдаа 100% орж гэнэ үү? Тал хуваар орж гэнэ үү гэдгээс л энэ бяцлагч хүмүүн үү гэдэг нь анзаардаг. Тэр хүн эмч байж болно, жолооч байж болно. Хамаа байхгүй. Тэгээд амьдарч байсан. Тэгээд бодлуудыг ингэж одоо харьцаад сэтгэжгүй ахуйд харьцаад ерөөс үйл үрийг хүлээхгүй ажил үүсн бүтэмжтэй тийм хүнд гарууд болоод эхлээд хинч дийлдэхгүй нөхөдүүд болж магадлалтай байна гэдгийг бусад одоо бяцлагчд нь олж хараад дараачийн бяцлагчдыг одоо тийм оршихуйд энүүнд нь дулдуудаж муу юм хийхээс нь хамгаалж одоо дандрын ёсыг нуус тарны ёс болгож хувиргаж байсан л да. Энэ бас тийм учиртай. Тэгэхгүй болохоор бас энэ газар авчвал нөгөө туушраад явах магадлалтай болчихно тийм ээ. Зохиролт умбаагүй үлийн үрийг ахуйда байсан хэвээрээ мөртлөө тийм зохиролт орсон мэтээр явах хандлага бий болох. Тэрнээс урдсан сэргийлэх зайлшгүй шаардлага байж л дээ тийм ээ. Тийм. За үзэгчдэд нэг харуулад хэлэхэд бодлын тухай ярьж байна л да. Тэгэхээр бодол гэдэг маань таны зүйл биш гэдгийг та энэ ойлгож байгаа байх гэж найдаж байна. Бодол чинь ингээд манай зочин маань мөн бүр төрөөчөнд 12 оны 3 сард нэвтрүүлэгт орж явахдаа хэлжсэн да. Бодол гэдэг бол юм хэсүүлж, тэнүүлж юм чанартай. Тэгээд энийг бол тэр хүссэн хүсээгүй хүнд бол орж ирж гарч явж байдаг юм үзэгдэл байдаг. Тийм учраас энийг өөрийн юм гэж ойлгож болохгүй гэдгийг зочин маань бас хэлжсэн. За энэ удаад ч гэсэн та хүмүүс энэ дээр бас л тодорхой хугацаа өнгөрсөн. Энэ хугацаанд бас мартсан юм байгаа. Тэгээд бодол гэдэг бол угаасаа тийм бидний юм биш бай. Энэ бол тэнүүлчин чанартай юм үзэгдэл юмс байх нэ. Үзэгдэл байх нь. Тэгээ энийг л их сайн томгоож ингэж ойлгох хэрэгтэй. Ингээд энэ одоо бодлыг танин барьж байгаа, төөнийг одоо мэдэрч байгаа те энэ үйл явцны сэтгэшгүй ахуйдаа хамарч штэ тийм ээ. Тэгээ сэтгэшгүй ахуй гэдэг энэ ахуйд бол бяцлал хийж төгөөр одоо эргэл тусалдгүйгээр ингээд замнсан хүн бол зайлшгүй ингэж ойлгож мэдж байх ёстой юм ахуй байх нэ. За тэгээд сэтгэшгүй ахуй гэдэг чи одоо бас бүр нарийн сайн тодруулах юм бол нөгөө үйлдвэрийн ахуйгаас дахиад ярьжлаа л да тийм ээ. Үйлдвэрийн ахуйгаас юугаар өөрчлөө гэвэл үйлдвэрийн ахуйд үр тарьж үйл бүтээдэг байсан бол одоо бол үр тарилгүйгээр шууд бодлыг дайчилж шууд үр хамаа байхгүй, ургац хамаа байхгүй, шууд хүссэн л бол хийдэг тийм одоо тийм юу хүч суудаг ахгүй байна. Тэгэд энэ үлийн ахуйн дараатлын сэтгэшгүй ахуй дотор бол юунууд төвчнгүүд төрдөг. Төвчин гэдэг чинь шид бүтээлчин гэдэг зүйл шүү дээ тийм ээ. Яагаад төрдөг вэ гэхээр нөгөө бодолтойгоо зөв харьцаад эхлэхээр ая зөнгөөр амьдэрдэг. Үйл хийсэн ч ая зөнгөөр зохирлоор амьдэрдэг болоод эхлэхээр дотоод мөн чанарын хүч суугаад тэгээд шидтэн бүдүүлдэг. Ерөн шидтэн гэдэг чинь бол хэн дотоод мөн чанарын хүчийг хурааж чадна. Тэр чинээгээр нөгөө төвчний шидүүд нь бүрддэг л дээ. Хугацаагаараа. Жишээлбэл энгийн хүмүүс чинь одоо нэг тодорхой зорилгыг одоо таталцлын хуулийн бас онлын бас хам давхар явж байгаа хгүй. Нууц гэдэг номон дээр таталцлын хууль бол одоо өөрийн гэсэн одоо хүслийн хайрцагтай бол хүслийн хайрцагтай хүслээ бичээд хадгал байн харж гэдэг ч тийм ээ. Ийм одоо тэр нууцын тийм аргууд байдаг. Тэр арга нь болохоор бол хүн хүний хувьд олон жилээр ялгаатай. Яг адилхан хүмүүс байхгүй шүү дээ тийм ээ. Зарим хүн 5 жилийн дотор хүсэл нь гүйцээж болно, 10 жилийн дотор гүйцэж болно. Энэ бол байдаг онцгой байдаг арга. Сэтгэшгүй ахуйд болохоор бол энэ биелэх хугацаа богиносож ирдэг байхгүй юу? Бүр мөн чанарынхаа хүчийг сайн хураач гэсэн хүн бол бодохын төдөд тэр нь биелдэг.
тэрийг тийм учраас нөгөө сэтгэшгүй байх уу гэдэг байхгүй. Сэтгэх одоо тэрийг боломжгүй тэр сэтгэх боломжгүй. Ерөөсөө л энэ яагаад учир нь ийм болов гэдэг тэрийг одоо учрыг тайлбарчаад одоо тийм сэтгэж болохгүй, гаргаж ирч чадахгүй тийм чадал суудаг учраас сэтгэжгүй байх гэж байна. Тэгэхээр энэ болохоор бол бодолтой харьцах бяцлаглалын одоо дагвар бэлэг буюу одоо бонус болж явж идэг. Тэгэхээр бяцлагчин хүн бол шид олох гэж явах юм бол төөрөгдөн. Бодолтой зөв харьцаж одоо сэтгэшгүй яг бодолтой зөв харьцаж мөн чанараа сэрэж одоо маха мотоор явхад орох зорилгоор явж явах үед шид гэдэг бол одоо зүгээр нэг дагуур байдлаар үүсдэг гэдэг байхгүй. Хэрвээ шид олыг яачих юм бол нөгөө нэг сэтгэшгүй ахын гол зорилго бол байхгүй юу болоод одоо буруудаад зүгээр оршихуд хэн нэгнийг хуурах, нүд хуурах зүйл болж хувирдаг л да. Ер нь шид гэдэг чинь эцсийнх нь зорилго нь бол хүний нүд хуурсан л асуудал болж хувирж байгаа байхгүй. Хичнээн бодит илэг байлаа ч гэсэнтэй, гайхалтай байлаа ч гэсэнтэй тэр элэв чигээрээ байгаад байхгүй шүү дээ, тийм. Хорвоо гэдэг чинь нүж одоо ургууж хөрвж өгдөг, хэлбэрээ өөрчилж өгдөг оршихуд хичнээн шид үзүүлээгэл дараагийн оршихууныг одоо хөлбөрлөлтөнд тэр заавхарч алга болно. Тэр хүний чадал хэрэгцээ юу бол учир утгагүй болно. Тэгэхээр учир утга нь бол юу вэ гэхээр одоо оршихуудаа шингэж уусахын тулд л алхмад тавихын тулд бодолтойгоо зөв харьцсан болохоос шид олохын тухайд биш байдаг. Тэгээд энийг нарийн тайлбарлал бас тийм. Тэгээд энтгийн 84 шидтний одоо тэр бодлуудаа маш их яаж одоо ухамсарын мананг арилгаж бодлого ашиглаж ухамсарын манд ашиглаж байсан аргууд бол маш олон байдаг. Жишээлбэл одоо Горакс гэдэг өхөр хариулагч хүүгийн бас тийм юу гэхгүй намтар бас. Тэр болохоор бол багш нь тэр үнд одоо ерөөдөө бодолтойгоо яаж зөв харьцах тухай зааж өгөөл тэгэл 500 өхөр өгөөл 1000 өхөр болгоод ирээрэй гэж болсон. Тэгэл хүү тэнд ерөөсөө өхрөө хариулаад 100%-ийнхаа бяцлаглыг хийгээл те. Одоо энэ өхөр өсөх ёстой, би хариулах ёстой гэдэг 100% юмсэл өөр бодол байхгүй оршиж байгаа л ухамсарын ман завхраад ирэхээр хүн өөрөө илт нөгөө карма мутари одоо нэг муухай зам байдаг. Юмыг цэгэндэг, үнэлдэг, дүгнэлдэг тийм зан ингээд арилаад яг өхөр шиг дөнгөж шинээр турсан тугал шиг тийм болоод өөрөө 999 өхөр туугаад өөрөө 1000 өхөр нь болоод ирж байхад багш нь тэрийг гэгэрч гэж үзчихсэн. Тэгэхээр сэтгэшгүй ах бас нэг одоо гоо үзэглэн гэж хийж болохоор тал нь болохоор бол тийм дүгнэлт зүйл байхгүй. Ямар нэг атаачтай хар хор нуугдаагүй тэрүүнд. Тэрийг үүсгэж байгаа бодолтой зөв харьцдаг байсан учраас тийм хэв маягтай болчихсон явж байгаа ч шээ. Энэ бол гайхамшиг л да. Энэ бол гайхамшигтай ахгүй. Тэгээд энэ ахуй ер нь бол ингээд манай үзэгчид бол асуух сонирхолтой байгаа бах. Одоо би ер нь чадах уу гэдэг л те. Гэт энэ одоо дандрын мэдлэгийн юунаас навч үзэхэд хүнийг одоо чадахгүй ч гэдэг юм болон болоо эсвэл одоо таны буян энэ юм чинь хөрөлцөхгүй гэх тийм байх уу? Одоо чинь нэг хүн өөрийгөө их л болдог л хүн байж одоо байлаа гэхэд тэр хүн энэ насндаа тийм ээ одоо үйл өөрийн
ахугаа салаа сэтгэжгүй ахууд тэгээ цаашаа цаглажгүй ахуу гэдэг ингээд бүр махан моторд тэр амгалан жаргаланг тэр төгс амгаланд хөрөх ер нь хүн бүхэнд боломж бий гэж баттай хэлэх үү? Хүн болгонд баттай. Яагаад гэвэл энэ орш бурхнаас одоо хайр цацарч энэ оршиход ам болж энэ оршиход итгэж байгаа. Тэр орж ирэх хамгийн үндэс нь болохоор тамийн амьтад буюу одоо маш богино настай амьтад өт торхоо шавжнаас хуулаад вирус бактерид одоо тамийн амьтадад ингэж бурхны зүрхээс хамгийн түрүүнд ам болж ирээд тэгээд тэд нь бусад дээд одоо бэрд адгуус хүн тэнгэрийн амьд байх орчны төлөө үйлчлээд тэр хамгийн жижиг амьтан чинь яг дэвтэ дөрөв одоо хамгийн баган доороо байдаг шиг тэд нар чинь хамгийн анхны тэр маш бага настай тэр тамийн амьтад чинь өөрөө биднэрт үйлчлдэг байхгүй. Тэгэхээр өчүүхэн тэр ийм өчүүхэн ам байхдаа л бод утгыг олох чадaltaй байсан юм чинь бүх шатандаа байдаг гэж явчлаа тий. Тэгэхээр хүн болгоны зүрх сэтгэл, амьтан болгоны зүрх сэтгэлд тийм хаалган нээлттэй байдаг. Гол нь анзаарах. Тэгэхээр анх орж ирж ирсэн тийм Төний муутай амьтдыг болохоор бурхан өөрөө оруулаад эргээд бод утгад нь уусгаж чадчихна. Сүнсний хөгжлийн замаар орчихоор бол анзаарах хүртлээр бас явдаг. Эсвэл нөгөө лам хувргууд юм уу те шадлыг олсон нөхдүүд тэднэрт өрөөл өгөх хүртэл явж байдаг. Тэгэл сүнсний дараалалаараа сүнсний хөгжлөөр явж батал өөртөө хүн болж гэгэрх юм уу? Эсвэл хин нэгэн өрөөл өгчөхөд жишээл одоо туула чон өнөх ч юм уу те тэр төвшнөөсөө гэгэрчдэг бас. Тэгэхээр бол агшин хорон бүр бодохдаг болзоо нөгөө учирдаг гэсэн нэг үг байдаг шүү дээ те. Тэгэхээр тийм юмыг яаж мэдхүү гэсэн тийм юутай байдаг явж байгаа байхгүй. Ерөөсөн болзоо нөгөө учирдаг. Бас бид нар болохоор бол ингээд бяцлаглаараа энэ бүхнийг олъё гэд системтэйгээр яваад байхад зарим хүн болохоор л юугаач мэдэхгүй явж байгаад сэтгэшгүй ах уу цаглшгүй ахугаа өөрөө мэдлгүй туулаад махан утарт орчих тохиолдол байна. Тэр бол маш их бол явж байгаа. Сэтгэшгүй ахыг яаж туулдаг гэвэл маш асар хүчтэй зовлонг туулах ч юм уу те. Асар хүчтэй зовлон бол яадгүй гэхээр өөрөө бодох сөөгүй зөвхөрд унагдаг. Тэгэхээр зөвхөн зовлонгийнхын тухай бодож юм тийм ээ тэр хүн. Зөвхөн бод зовлонгийнхын тухай. Энэ нөгөө бяцлагчдын зохирлолтой яг ялгаа байхгүй. Зөвхөн одоо өөр төрхсөйтэй бодол ирүүл ирч хийчихэл бусад бодлуудыг нь одоо оруулахгүй байгаа сэтгэшгүй ахын энэ ахуйтай яг адилхан байхгүй зовлонгийн тэр юу л тохиолдол тэрүнд болохоор л өвчин оржуулна ямар нэгэн сэтгэлийн гойныг оржуулна ямар нэг олж авч чадаагүй гойнэглэл оржуулна ямар нэг юм те тэгээ шууд тэрүүгээр махамтай юу сэтгэшгүй ахыгаа туулаад тэгэнгүүт зовсон хүн чинь цайрч эхэлдэг байхгүй. Цайрч эхлэнгүүт бас яг цаглшгүй ахтай яг ойролцоо тийм хэв маягт ордог. Цайраад тэгээд тэрийг ухаарад амьдралын хэв маяг болгоод ирэхээр тэрнээс махан мутаар цэцгэлж байгаа. Амьдрал дээр цэцгэлж байгаа. Ер нь энэ бяцлаглууд чинь бяцлаглынхаа үед болохоор бол дасгал болохоос биш цэцэг биш. Бурхны цэцэг биш. Амьдралын цэцэг биш. Бяцлал гэдэг бол арга техник. Арга техникээ үзээд гол цэцэглэх ёстой орчин хэм юу вэ гэхээр өнөөл нөгөө гэр орны одоо эхний нөхрийн харилцаа, ах дүүсийн харилцаа, дайсны нөхрийн харилцаан дээр энэ бяцлагын цэцэг цэцэглэх ёстой байхгүй. Энэ цэцэг чинь заримдаа өөрөө зовлон дундаа цэцгэлждэг. Бидний хувьд болохоор бол өмнө урд насны маш их одоо буян хийсний үед тэр сайхан Монгол эрхчлөөд Монгол оронд төрөөд ийм сайхан амьдралтай ингээд амьдраад байж хад биднэрт системтэй техник хэрэгтэй болчоод ингээд бяцлах гэж яваад. Гэтэл одоо зөвхөн монголчууд нь системтэй хэрэгээрээд тэр бяцлал мэддгүй хүмүүс нь гэгэрх ховгүй гэх юм бол өрөөсгөл болно тийм. Жишээлбэл Африкийн одоо тэр цөлд гүйж байгаа хар тэр тохиолн нэрээд амьдралаа өөрөө ухамсарлаж гинт ухамсрын од харах юм бол тархинд нь харах юм бол жад барьсан чихтэй бурхан болох ч юм уу те. Одоо эдитгч гэсэндээ жад сэлэн барьсан бурхад зөмтөл шүү дээ те.
ялгаа авахгүй хар бурхан болох магадaltaй. Ийм байдалтай байдаг. Тэгэхээр одоо хүн болгоны мэрэгжил тохиолдсон элдв янзын тохиолдлууд бүгд бяцлал болж нэрэгдэх магадaltaй болцоотой. Бүрэн боломжтой. Тэгэхээр тулд яг хуу техник зүгээр ингэ сонсчихтол болж байгаа байхгүй. Тэрнээс биш лаборатори нь өөрийнх нь ажил амьдрал болж эхэлж байна шүү дээ, тийм ээ. Бид нэр одоо лекцэнд сууж мэдчихээд лаборатори дээр тэрийг баталгаажуулдаг шүү дээ их сургууль дээр бол тийм. Тэр шиг одоо амьдралд ороогүй бяцлагч бол лабораторигүй онолчин гэсэн үг байхгүй. Тэгэхээр эхнэр хүүхдтэй байна гэдэг бол одоо бурханлагт орох зооны хувьд бол агуу ариун баялаг лаборатори гэсэн. Болон дайсантай байна гэдэг чинь агуу том боломж нөхцлүүд гэсэн. Энэ дундаас л одоо өөрийнхөө бяцлагын цэцгийг дэлбэлүүлэх хэрэгтэй байдаг. Тэгэхээр тул одоо хамгийн ихэндээ нөгөө одоо дотроос нь малтаад байгаа тэр хорон бодол санаа үг үзэн яталтайг л одоо тэр чи одоо энерги учраас устдахгүй шүү дээ. Бас ч үүсэхгүй. Зүгээр л мянган жилийн өмнө одоо Чингис одоо олон зуун жилийн өмнө Чингис хаан Жамух хоёрыг одоо хагаралдуулж дотрын ингээд базалж байсан бодол өнөөдөр яг тэр хിവэрээ бид нарыг өвчүүхэн өмжөрч гэсэндээ тий Дорж Бат хоёрыг яг ингээд адилхан урж байгаа. Тэгэхээр бодол сэтгэл гэдэг бол хизээч үүсчихгүй устчихгүй тийм утгаараа бид нэр үргэлж нэгэн ижлэгдэг. Энэ ойлгох сэдвийг зүгээр сонсоол одоо ойлгоцыг авчихтал болж байгаа юм. Тэгэл заавал одоо ингээл олон сар жилээр ингээд суугаад байх шаардлага байхгүй. Одоо хоол идчихэлээ гэдэг чинь одоо самая тэр дотор явж байдаг. Тэр нэг халбаг хоол идэхэд одоо секундэд 50 удаа төрөөд одоо секунд болгонд бурханлагаас төрж чадах юм бол тэр юуны юм ах байсан. Тэрийг хин хийсэн. Дайсан өгснө, бурхан өгснө. Эсвэл хортой юу хоргүй хамаа байхгүй болж эхэлнэ. Яг одоо цагта бурханлагаас төрөд эхлэхээр бодолтойгоо харьцаад ирэхээр ялгуурлал байхгүй болчихно. Ингээд ирэхээр өөрөө бүх үйлдэл чинь одоо тэр бурханлагийн хөрсөөр болоод эхэлчихэж байгаа байхгүй. Үнэтэй. Яг бодол гэхээр энэ яриа их урт үргэлжлэн л дээ. Би зүгээр сая бодож суулаа. Бас намайг нэг бодол эргүүлээ идэх л дээ. Тэр би бас ашиглая гэж бодлоо. Тэр юу гэхээр бодлын сэдвийг дахин хоёулаа ярина. Нэг сэдв, прототип сэдв дахин задлж ярина. Энийг ярих шаардлагатай байна. Энэ тухай мэдлэгийг үзэгчдэдтэй нэлээд нарийнхгүй бол энэ бол тийм нэлээд хол байдаг л да. Их хол байдаг. Яг нэг бодлыг өөрөөгөө бодчихсон тийм бодлоо нэг ижис ч гэсэн байдаг учраас түүнээс өөрийгөө салгаж авч үзэн гэдэг бол их тийм нэлээд тийм нарийн их хор хийх ажил болчиход байгаа юм. Яг хүн нэг бүр одоо сая чиний хэлдгээр тэр сонсчод болно. Тэгээд түүнийг амьдрал дээр хэрэгжүүлээд тэр амьдрал гэдэг лабораторид хэрэгжүүлээд явах юм а гэж тийм ээ. Гэтэл энийг сонсчод шууд ингээд ойлгох нь бас их асуудалтай л та. Уг нь бол ойлгочихж байгаа. Гэтэл түүнийг батлах гэдэг тийм ээ. Батлах нь мэдлэгийн түвшинд батлах гэдэг. Тэгээд тэр мэдлэг нь мэдээж тэр баталгаа ингээ ингэдэг нэг батлаад байгаа. Тэр мэдлүүд мэдээж ханахгүй шүү дээ. Тэгэл дахин өшөө гэдэг. Батлаад ах сусмал өшөө гэдэг яг учраас энэ бол бас ингээ сайн ярих хэрэгтэй сэдвээ нэгэ гэж л бодож байна л да. Гэхдээ бодлын одоо
хэрхэн хүнд хүнэрхүү ханддаг бахаа яаж ханддаг гэдэг нь болохоор бол зарим газрууд бол ил тод байдаг. Жишээлбэл одоо энэ шоронгоор дүүрэн хоригдлоод Монгол одоо шорон цус бол ямар их хэрэг гарч байна гэдэг л одоо хүмүүс халаглаад байдаг. Энэ болохоор бол хүмүүс бодолтойгоо харьцаж сураагүй л ганцхан буруу. Тэрнээс биш тэднэрт ямар ч буруу байхгүй. Тэр буруу хэн хэлгсэн гэхээр бодол хэлгсэн байдаг. Тэгээд бодол тэр хүний гэмт хэрэг түлхэж оруулчаад өөрөө дараагийн хүнийг хорлохоор хөөрөн байсаж явж өгдөг. Тэгээд гэмт хэрэг хийсэн хүн гимшиж хоцордог. Яах гэж энийг хийвдээ гэдэг. Тэгээд бүр саяхан гадаадд нэг лам их муухай зүйл хийчээ. Тэгээд өөрийгөө хэлсэн байна шүү дээ. Би энийг хийгээгүй. Намайг чөтгөр хорлцлаа гэдэг. Тэ. Тэдний хувьд болохоор нөгөө Есүс Христийн одоо лам нарын хувьд болохоор сатан хорлсон гэдэг байдаг аахгүй. Тэгээд сатан гэдэг чинь өөрөө зүгээр л бодол. Гэхдээ тэрнтэй зөв харьцаж чадаагүй учраас хөөрхий лам хатганд норж. Гэхдээ бас тэрийг сатан гэдэг ерөөсөн чамд бат барьсаар л. Сатаны чинь өөрөө чинь сайн харьцаж чаддаг хүн бол бурханлаг болгож болдог. Яагаад гэвэл тэр чинь зөвхөн шалгалт шүү дээ. Шалгалт. Энерги чинь одоо үүсэхгүй устсахгүй хувирдаг гэсэн энэ хуулийг би дандаа яриад байдаг. Хувирдаг хуулийг нь ашиглах хэрэгтэй байна. Тэ? Тэгэхээр дараагийн хүнийг тэр сатанар хуу бодол чинь одоо хорлохгүй нь шүү дээ. Тэ? Тэгэхээр одоо эхэлж орсон даруйд нь за шууд барьж авал тэр бодлыг угаах хэрэгтэй. Бодлууд. Тэгхийн бол хамаг амтнд хийж байгаа тус тэр мөнөөс юм. Тэрнээс биш ямар муха бодлоо гэл тас хориол өөрөө тэрийг анзаарч чадж байна тий. Тас хориод байхад нөх нь оролдож өө чи надын үгэнд орохгүй бол би өөрийнхөө үгэнд ордог хүнийг олох юм чинь гэж гараал өөрийгөө хэн чаддгүй нэг нөхөртөө очивол тэгэл тий эсвэл одоо ойр орчмын хүнийг очиод нөгөө хийлгэжсэн зүйлөө нөгөө ламаар биш өөр хүнийг хийлгэж жишээтэй тий. Гэтэл олон түмний төлөө явж байгаа хүн бол одоо муухай бодлоод хийвэ. Хүн бол хүн юм чинь хүлээ авахч гэсэн. Хүлээ авахч юм чинь эсэн бүсийн бодлууд орж ирнэ. Эсэн бүсийн бодлуудыг эргээр ховрогч болох хэрэгтэй. Тэ? Тэгэхээр тул одоо төвдүүд чинь үг авах юм бэлтгэл дээр хийдэг байхгүй. Ингээд ямар нэгэн бодол ч юм уу, өвдсөн зовсон хүн ч юм уу гот ингээд тотгож байгаа өөрийгөө бурхан дотроо бурханлаг тээж яваа гэдгийг мэдж байгаа хүмүүс бол тэр бурханлаг руугаа тэр бодолч вэ, бийж ч гэсэн хүнч вэ, өвчин зовломж хамаагүй бүгдийг ховх сордог байхгүй. Дотроо төгшөө. Тэгээд дотор чинь угаасаа бурхтууд чинь тэрийг чинь сайхан угаагаад, засаад, янзлаад. Одоо сүүч орохгүй. Зүгээр 100% одоо хүнлэг сэтгэлэл орсон тий. Тусалчихсан гэсэн тий. Тэгээд гараач хөлөх шаардлага гарав. Зүгээр л энергийг амсгалаараа татчихсан тий. Бүх ажлыг дотор бурхтууд хийцэн тий. Одоо ингээд буцаагаад өгнө. Тэгэхэд нөгөө бидрийг орооцолтойсэн бодол бол эерэг болоод гарна. Нэгэнтээ бодолд хорлогдоод өвдсөн юм уу, зовцсон ч юм уу хүн байвал учир утгыг нь олоод гэгэрлийн одоо ерөөлийг хүртэх жишээтэй тийм сайхан. Энэ болгонд одоо бие биенээ гэсэн хайр явж идэг. Энэ хайрыг чинь далдлахын тулд бодлууд одоо ажиллаж байгаа чинь тэр шүү дээ тийм. Тэгэхээр тэд нартэй зөв харьцаад эхлэхээр бусад орчинд тархах хайр бас хүчрэг болж эхэлдэг. Ийм учраас одоо нэг уучлж явах хэрэгтэй. Энэ бодолтой зөв харьцах одоо энэ аргыг бол цааш нэгээд улам сайн дэлгэрүүлж явах юм бол одоо элдв гэмт хэрэг багсан. Тэгээд дээрэс нь бодлуудыг нь угаах энэ бэлтгэлийг хийгээд байх юм бол одоо тийм бодолтой зөв харьцаж чаддгүй ч байсан гэсэн тэр хүнд муу бодлууд орж ирэх нь багасна гэсэн үг шүү дээ тийм. Угаасаа хувьсгалаас өмнө ч манай оронд болохоор бол юу байгаагүй шорон морон гэдэг байгаагүй 20 өмнө ганц хар гэргээд нэг баг гэр шиг юм тийм. Тэр нь болохоор зүгээр эсхийгээр яачихсан ямар төмөр тороод дэр байхгүй тийм. Тийм сайхан орн байсан. Тэр болохоор л юуны хүч үг гэхээр хүн ардан дандаа сайн сайхан юм бодож явдаг. Тэг бодолтой бүрэн харьцагч нар байсан байхгүй юу?
Угаасаа хувьсгалаас өмнө ч манай оронд болохоор бол юу байгаагүй. Шорон морон гэдэг байгаагүй. 20 өмнө ганц хар гэргээд нэг баг гэр шиг юм те. Тэр нь болохоор зүгээр эсхийгээ яачих ямар төмөр тороод дэр байхгүй те. Тийм сайхан орноос. Тэр болохоор л юуны хүч өгөхөр хүн ардан дандаа сайн сайхан юм бодож явдаг. Тэг бодлоо бүрэн харьцагч нар байсан байхгүй юу? Тэг энэ одоо энэ бодлыг ингээд нунаа үзэгчээд ингээд тэнүүлж гэл ингээд яхаар ерөнхийдөө хараалтай хослуулж ойлгох талын юм бодогдоо явж иж магадгүй л те. Хараал чинь тэгвэл бодлоор дамжиж байгаа юм биш үү гэсэн юм асуул байвал юу гэж хариулах вэ? Бодлоо ч одоо хараал гэдэг ч одоо хүний тархинд орж ирсэн бодол. Жишээлбэл одоо хармын сэтгэлийг хараал болгож болно. Шунлын сэтгэлийг хараал болгож болно. Энэ хараал гэдэг чинь хөгжсөн одоо хүний өөрийнх нь тархины одоо механизмаар хөгжсөн бодол очиж тэр хүнээ хорлож шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ одоо хөгжсөн бодлуудыг бас л угаах тийм хүч нь бол хайр. Эсрэг хичнээн үзий ядалт энерги ирсэн чи эргүүлээ тэрийг нь болчихж байгаа шингээгээд хайрлах, тэр хүнийг ойлгох, өөр дээр тусгаж авах гэсэн үг л дээ. Тэгээд явдаг. Энд чинь бол хамгийн сайн бамбаа, хайраас илүү бамбаа хар зүйлд байхгүй гэж ярьдаг. Тэгэхээр таны ярьж байгаа чинь бас зөв л дөө. Одоо хүмүүс өчүүхэн жоохон амьд үзлийн үүднээс бодлуудыг бити муухай хөгж өгөөч тий. Тэр хүн рүү тэр хараалт чи явлаа гэхэд цаад хүндээ үйлчлэхгүй, цаад хүн урдгүй юм ач гэсэн. Тэр цаад хүн угаах чадлаггүй зүгээр хамгаалагч байж болно тий. Угаадгүй юм ахэд. Тэгвэл тэр бодол чинь дэмжлээ тойрч яваад нэг л өдөр өөрөө толгойд орж ирээд өөрөө чинь нэг юм хийх юм эсвэл бүр бодолтой харьцах хэмбтий хэл өөрийгөө яа гэж яваа үр хүүхдүүдийн чинь тэд нар ч эргэж ирж хооролдог байхгүй юу. Тэгэхээр энэ хараал ичнтэй хадаг бурхан гэдэг бодолтой харьцаж байгаа энэ хар үйл хоёр талтай эртээс илэн байгаа байхгүй юу. Нэг дүрхэд нөгөөх нь заавал өөрийг нь дүрж яадаг. Тийм учраас монголчууд бол одоо бие биенээ уурчлагч байх хэрэгтэй. Үзэн ядах тусам тэрийг одоо анзаарах сөгөөтэй байх хэрэгтэй тийм. Тэр өөрийгөө бодол гэж хүчтэй юм байгаа даа шүү гэдгээ сануулж байгаа нь гэж ойлгох хэрэгтэй. Хүчтэй үзэн ядалтыг. Тэрнээс биш баг зэрэг үзэн ядалтыг хүн оошохгүй өнгөрөөж болно. Үзэн ядалт тэр үзэн ядалтын бодлууд хүчтэй байх тусмаа тэр чинь анзаарахад амар болно. Тэгэхээр анзаарагч байдлаар бодолтойгоо харьцаж сурах хэрэгтэй. Ажиглагч, анзаарагч. За тэр ер нь хүн ингээд нэг тийм хорлогдчихлоо, хараалт өртчихлөө, намайг нэг хүн хараачлаа. Тэр хүчтэй хүн байна ч гэдэг юм уу. Тийм байдалд хүмүүс ингээд ороод идэг л да. Тэгэхээр тэр хүн одоо тийшээ тийм байдалд орсон хүн бол хараалгацсан гэдэг нь тав тодорхой болоод байна гэл бүр ийхт ингээл би яг тэгээд байна ингээд би ингэж одоо би юм уудлаа те би түүнийг хамгаалахаар миний одоо ээж очоод байна аавд очоод байна хамаатан садан руу шилжээд байна гэд ингээд яддаг л да. Энэ бол бодиттой орчихно гэсэн үг байна тийм үү? Тийм одоо хөгжсөн бодлууд ирээд одоо хүний хорлохын дайжуугаар бас чамаг хин нэгэн хараачжээ гэсэн бас өөр бодлууд давхар нөгөө итгүүлээд тэр нөгөө шижгээрээ өвдөд сүжгээрээ идэх гэдэг юм болоод байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бодлуудаас гарах хамгийн арга бол тухайн бодлуудыг зүгээр л ажиглал өнгөрөх хэрэгтэй. Өөртөө авч үлдэх биш өнгөрөх. Энэ сэтгэшгүй сэтгэлийн нэг арга байна шүү дээ тийм ээ. Хамгийн энэс улбаалж гаргадаг одоо нэг бас цаглшгүй ахыгаа бас энэ дээр ашиглаж хэрэгтэй. Яагаад гэвэл нэгэн цагт тэр энерги ирлээ. Тэр миний нэгэн цагийн дүр тийм. Дараагийн агшинда бурхан л бас 100% төрчих. Тэртээ тэр үеийн үрчин одоо сэтгэшгүй ахуд ингээ хаягдаж явдаг шүү дээ тийм ээ. Бурхан л бас 100% төрчихж байгаа юм чинь өмнөх үеийн үр ингээ тасраад явчихдаг. Агуу одоо ингээ үеийн үрийг таслагч нөгөө барилгыг таслагч тийм. Багш шавын барилга хүртэл
тэсэхгүй тасарч байна. Ээж аавын барилга хүртэл тэсэхгүй тасраад ээж аав ингээ хүндлэгдээд дэш явчихж байна. Тэрүүнтэй нэг адил дайснууд бас барилгын тасарна. Дайснууд дотор ил талд 2 дайсан тасарна. Одоо пиццэг биедээ байгаа дайсагнагч хүмүүс тэдний бодлууд нь далд дайсан тийм. Өөрийн бодлууд бас далд дайсан. Бодлуудын бүх одоо үйлчлэлүүд тасарч эхэлнэ. Тэгэхээр агуу энэ бурханлагаас төрөх төрөлтөө 100% болгож төрөх тийм. Тэгэхээр тулд баг зэрэг одоо юу яадаг л да. Одоо хүмүүс гайхаж магадгүй өнгөрсөн амьдралаа цэгнэхгүй. Яагаад гэвэл төхөр доржийн тэр амьдрал бол тухайн үеийн л амьдрал. Тэр хүний л асуудал. Би яг одоо төрж байна. Миний асуудал яг одоо цаг. Одоо өвөл болж байна. Их үүтэрнэ. Дорж тэр өвөл даарч хойтой. Одоо хамаахгүй. Тэр доржийн хувьд бол одоо энд байгаа доржийн хувьд ирээдүйд байх дорж бол хамаахгүй. Тэр үл шал өөр хүн. Тухайн үед өөрөө тэртээ бүх аргаа болно. Ийм маягаар сэтгэлээ чөлөөлж тайвширлаас ч өөрөө ажиглалт үүсгэхэд амар болдог. Ингээд тайвширсан сэтгэл 100% бурханлагаас төрөхөд амар болж эхэлдэг. Ингээд нөгөө одоо үйл өөрөө ахуйд хураагдчихсан тэр одоо олон насны хавц тэргүүд эзэнгүй орхигдно. Бүх барилгууд сална. Тийм байдалд ордог. За хажуутай. Яг өнөөдрийн нэвтрүүлэг мөн ингээд өндөрлөж байна. За энэ 7 хоногт надтай хамт байж энэ нарийн төвчний нарийн ахуйн шатвар ярилцлага хийсэн төвшөлтөд баярлалаа. За ингээд баярлалаа. За ингээд анхаарлаа хандуулсан үзэгчдэд баярлалаа. За ингээд доор гарч байгаа тэр хаяг утсаар дандрын бяцлагалтай холбогдох боломж та бүхэн нээлттэй байгаа. За ингээд бид мөн ингээд тодорхой хугацааны дараа мөн үргэлжлүүлэн ингээд дошиг дотоо иргэн та бүхэнийг уулзуулна. За анхаарлаа хандуулсан үзэгчдэд баярлалаа. Баярлалаа. Дараагийн уулзлаа түр баяртай.